Европын сэргээ маслалтын банкнаас төрийн банкар дамжуулан авсан зээлээ бүрэн барагдуулсан атал зээлийн хүү нэрлэлээр 100 сая төгрөнгө хэч барьцаалсан хөрөнгөийг чөлөөлөхгүй байгааг асуудлаар Силикат компани удирдлага болон хуулийн зөвлөхүүд нь мэдээл хэлээ. 2011 онд Европын сэргээ маслалт банкнаас зээл авсан. Ингээд авсан зээлээ бол үндсэндээ бид нар 2011 оны 8 сарын 29-нд төлөлд барагдуулсан дууссан байна. Тэгтэл өнөөдөр тухайн үед үндслэхгүйгээр бидний төлсөн зээлийн төлбөрүүдийг буцаах шийдвэрчээд тийм ээ өнөөдөр төлсөн төлбөрийг бид өнөөдөр төлөлд барагдуулсан дууссан ба бас. Тэгтэл одоо үндслэхгүйгээр одоо бид нар одоо хүү нэхэд үүдэг. Хүү нэхэд үүдэг ийм л асуудал үүсчихэд байна. Үндсэндээ бид нар 14 хоног одоо ингээд үндсэндээ хөөцөлдөж байна. Хөөцөлдөд одоо үндсэндээ бол ямаа бүтдгвэ. Бүтдгвэ. Яг нь сагуулж болохоро бидний компани за одоо төрийн банкны тийм ээ энэ захирлууд нь зөвшөөрсөн байгаа. Зөвшөөрсөн байгаа. Одоо хороо бол дэмжиж байгаа бидний бол хороо сагуулж хороо. За манай асуудлыг бол одоо манай хальс компани бол дэмжиж байгаа. За энэ төрийн банкны бацаахан захирал дөрөв дэх захирал эдүүл дэмжиж байгаа. Болоо нөх одоо нэг шийдэж юм болцсон байна асуудал гоон тий. Төлбөр төлөгдсөн бол төлбөр гэрээ байгуулсан гэрээ нь байна. Төлбөр төрсэн баримт нь байна. Одоо нэгэнт энэ төлбөр төрсэн баримт байгуулсан гэрээ нь хүчин төгөлдөө төлөгдсөн учраас натаа өгөө гэдэг ийм байр шиг илэрхийлсэн байна. Шийдэ гараад өгсөн. Тэгтэл эрсдлийн газрын төрийн банкны эрсдлийн газрын захиг баяр тий. Дундаас нь одоо тий. Тий дундаас нь одоо ингээд юу нэхэд дундаас нь хүн нэхэд төлбөр төлөө дууссан махад дундаас нь хүн нэхэд одоо ингээд үнэндээ бол одоо ажил хийхэд бас хүндрэлтэй байгаа байхгүй. Монгол улсад одоо бид нар бол үндэсний үйлдвэр л одоо үндэсний цөөхшгэд одоо ийм дарамтнаар ажиллаж амжирч шээ одоо үндэсний. Төр нь одоо тэр чигтээ дарамт үзүүлнэ. Тэгээд тийм ээ эрх мэдэл албан тушаал бүгдээр л ийшээ дарамт ийм л хүндрэлтэй байдлыг үүсгэж байгаа байхгүй. Энэ бол энэ мөнгийг бол төлөх шаардлагагүй. Яг л энэ мөнгийг нэхэмжлэх эрх төрийн банкнд байхгүй. Тухайн эд хөрөнгийн эзэмшигч нь бол Европын сэргийн босголт банк байгаа. Бид нар гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих үүднээс дэмжлэх үүднээс бид нар гадаадын банкнаас зээл авсан. Гадаадын банкнаас зээл авсан тухайн гадаадын банк нь өөрсдөө мөнгө нэхэмжлэхгүй байхад чинь манай төрийн банк хүү нэхэхэд байгаа. Силикат компани бол гэрээний үүргээ бол бүгд биелүүлсэн. Төрийн байгууллага, төрийн банк бол өөрөө энэ дөр бүр төв ажиллагаатай учраас манай асуудлыг чөлөөлөх ёстой. Хэрэв чөлөөлөхгүй бол бид нэр шүүхийн байгууллага танаж ирэх албан чөлөөлөх ийм асуудал байгаа. Тус компаниас гэрээний үүргээ бүрэн биелүүлсэн учраас зээлийн хүү нэрлэлээр мөнгө нэхэх нь хууль ус үлдлээ. Иймээс энхүү 100 сая төгрөг нэхэмжлэгээ зогсоох шаардан хэрв энхүү нэхэмжлэгээ хүрчингүй болгож барьцаа хөрөнгийг чөлөөлөхгүй бол хуулийн байгууллага танд нэгж мэдээлсэн юм а. Ямар шалтгаанаар тус компаниас зээлийн хүү нэрлэлээр 100 сая төгрөг авах шийдвэр гаргасныг төрийн банкны бизнес хөгжлийн газрын захирлаас тодрууллаа. Энэ бол ер нь яг хо EBRD-ийн хувьд бол манай банк төлөөлж ажилтгий. Тэгэхээр Силикат компанийн авсан зээлийн хувьд бол EBRD-гээс авсан зээл байгаа. Манайх төлөөлөгчийн хувьд Силикат компанитай холбогдож байгаа. Учир нь бол Силикат компани зүгээс манай банкын тандаж зээл хүүгийн төлбөрөөс чөлөөлж өгнө гэсэн ийм хүсэлт гаргасан юм лээ. Энэ хүсэлтийг нь бид нөгөө төлөөлөгчийн үүргийн дагуу холбогдох олон улсын байгууллагууд нь тавьсан. Олон улсын байгууллагаас нь ямар хэрэг өгсөн гэхэлэр бид ингэх боломжгүй гэсэн ийм шийдвэр гэрсэн байна. Ийм л асуудал байна. Тэгэхээр бидний хувьд бол энэ Силикат компаниас хүн төрийн банк өөртөө хөвөө авах гэдэг асуудал бол байхгүй.